хичээлэх, бас нэг жоохон эрүүл амьдрах, хэв дадал суулгах, энийг нь дэмжих зорилготойгоор энэ магадлан итгэмжлэгдсэн фитнес клубүүдэд эрүүл мэндийн даатгалаараа одоо хичээлж болдог ийм л залтал та. Тэгээд энэ нь хэрэгжиж эхлээд байж идэл ковид гараад, тэгээ ковид гээд нөгөө фитнесүүдийг хагаа ийцсэн. Тэгээ сая сүүлийн нэг 2-3 сар ажиллаад байж идэл энэ даатгалын сангаас нэгч төгрөг аваагүй байгаа, гараагүй байгаа. Дөнгөж хэрэгжээд эхлээд байж идэл төсвийн тодтгол гээд ингээ хасаад оруулаад ирлээ. Энэ ийм юм зүгээр улаан одоо би бас гişүүдтэй нэг л зүйл хэлье. Бүх юмыг Улаанбаатар хотоороо хараад аж болохгүй. Нэг ийм өрөөсгөл юм байгаад байна. Хөдөө орон нутаг сумын төвүүдэд энэ хүүхэд залуучууд чинь нэг аятайхан шиг фитнес клуб байгуулчвал орж хичээлмээр байна. Сумын төвийн албан хаагчид ард иргэд бас нэг хичээлдэг юм баймаар байна шүү дээ. Ийм нэг дадал амьдралын хэв маяг суулгамаар байгаа байхгүй юу? Тэгэ энийг ингээд улс орон даяар ингэж хэрэгжих боломжтой энэ залтыг Улаанбаатар хотоороо ингэж төсөөлөөд тэгээ нэг хитгэн клуб магадлан итгэмжилсэн болоод тэгээ тэрийг эргэгээд бүр хэрэгжиж эхлээд явж явахт нь байхгүй болгож юм л доо. Тэгэ энийг бол яг боловсролын шинжилгээний спортын байнгын хороон дээр бол дэмдсэн. Нээх их мөнгө гарахгүй. А ер нь бол идэвхтэй хөдөлгөөн энэ идэвхтэй амьдралын энэ хэв маягийг ард иргэддээ суулгаж багаас нь хүүхд залуучуудыг чөлөө цагаа зүв боловс өнгөрүүлэх эрүүл мэнд талаасаа ч гэсэн зөв юм аа. Энэнд нь бол одоо энэ даатгалаасаа явхан зүйтэй юм аа гэдэг юм санал байгаа юм шүү гүшүүдээ. Тэгээд энийг манай боловсролын шинжилгээний спортын байнгын хороо дэмжсэнийг төсвийн байнгын хороо бол дэмжээгүй юм байна. Энэ төсөв мөнгөтэй холбоотой дэмжээгүй юм уу? Эсвэл одоо шаардлагагүй фитнесийнх бол нэг тийм юугүй байна гэж үзсэн юм уу? Тэгэхээр энэ эрүүл мэндийн заалтынх нь хуулийнх нь заалтын байлгамаар байна ядаж. Эсвэл хэрэгжих хугацааг нь хойшлуулад юм уу тэр заалт нь баймаар байгаа юм. Ковид мовидтэй холгож ярьсан байж магадгүй. Одоо бас фитнес ажиллуулмаргүй байна энэ гэдэг юм ярьсан бол. Тэгэхээр энэ заалтыг гişүүд маань нэг бодож үзээч. Энэ төсвийн байнгын хорооны дэмжээгүй саналыг одоо дэмжихгүй байвал болон зүгээр байна аа. Тэгвэл хүүхэд залуучуудад их л дэмтэл юм болох гээд байна л да. Баярлалаа. Баатар үлэг сүлжлээд. За санал хураалт явуулъя. Дараагийнх дээр хэлээ. За төсвийн байнгаараа дэмжээгүй, үндсэн байнгаараа тэгэд дэмжээгүй, дэмжээ гэсэн санал байдлаар санал хураалт явуулнаа. За гүшүүд юу байна? Санал хураалт. Төсвийн байнгын хорооны дэмжээгүй саналыг дэмжигсэн. За санал хураалтад 66 гишүүн оролцож 13 гишүүн дэмжиж за Баатар бэлэг гишүүний саналыг дэмжихгүй гэсэн төсвийн байнгын хорооны санал онлаа.